Хөгжлийн бэрхшээлтэй иргэнтэй гэр бүлийн ядуурлын түвшин бусад өрхүүдээс 2 дахин өндөр байдаг тухай судалгаа байдаг. Учир нь хөгжлийн бэрхшээлтэй иргэнтэй гэр бүлийн нэг гишүүн ажил хийдэггүй, тухайн иргэнийг асрах үүрэг гүйцэтгэдэг. Харин хөгжлийн бэрхшээлтэй иргэд ажил хийх чадамжтай ч тэдний авах байгууллага байдаггүй. Улмаар ядуурл улам бүр нэмэгдэж байна гэж үзэж байгаамаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөрлөх эрхэд тулгарч буй асуудлуудыг тогтоон шийдвэрлэх замыг хайн бодлого боловсруулагчдад хүргэх зорилготой олон улсын байгууллагын төсөл хэрэгжиж байна. Манай улсын хувьд 106 мянган хөгжлийн бэрхшээлтэй иргэн байгаа бөгөөд тэдний цөөхөн хувь нь хөдөлмөр эрхэлж байгаа тухай статистик бий. Гэхдээ энэ бол 2010 оны статистик бөгөөд түүнээс хойш тодорхой судалгаа хийгээгүй. Одоогоор хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлт ямар түвшинд байгаа талаар тодорхой мэдээлж байхгүй, ямар ч тач маш бага түвшинд байгаа гэдэг мэдээлэл байгаамаа. Тооллогоор бол одоо авсан тоо баримтаар бол 106 мянга байна гэдэг ийм багцаа тоо байна. Энүүнийг л бид нар барьж байгаа. Энүүнээс бол одоо нийт хөгжлийн бэрхшээлтэй хөдөлмөр эрхлэх боломжийн 67 мянган байна гэдэг ийм судалгаа байдаг. 67 мянгаас бол 20.6% ойролцоогоор 21% нь бол хөдөлмөр эрхэлж гэнэ гэдэг тоо бол 2010 онд гарсан. Ер нь мэдээж төр засгийн зүгээс ч гэсэн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн талаар авж байгаа арга хэмжээнүүд бол байна. Гэхдээ энэ нь бол мэдээж цаасан дээр байна. Энүүнийг одоо цаасан дээр тавьсан гаргасан энэ хууль одоо үндэсний хөтөлбөр дөрвөн журмуудыг бол хэрэгжүүлэх гэдэг нэг том процедурын асуудал дээр бол бид нар бол онцгой анхаарах шаардлагатай байна гэдэг дээр бол тогтож байгаа. Хуулиндаа 25-аас дээш ажилтнтай байгууллага хөгжлийн бэрхшээлтэй ажилтнтай байх ёстой гэж заасан. Гэвч төрийн байгууллагууд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг төдийлөн ажилуулахгүй байгааг хэлж байлаа. Хөдөлмөр эрхэлж байгаа нийт хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн 98% нь хувийн байгууллагад ажиллаж байгааг онцолсон юм. Нөгөө талаас манай нийгмийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн талаарх ташаа ойлголт тухайн иргэдийг нийгмийн харилцаанд оролцоход хан хэрэм босгосон хэвээр. Улмаар тэдний хөдөлмөрийн зах зээлд өөрийн ур чадварыг эзэмшсэн мэргэжлийн үнэлүүлэхэд саадчруулсан хэвээр байгаамаа. Жишээ нь миний таньдаг нэг залуу Баталгэргийн залуу хараагүй 100% хараагүй тэр хүн хэлэхдээ болохоор би өөрөө харааны чадвар алдсан. Тэр хөдөлмөрийн чадвар алдаг байхгүй. Тэгэхээр энийг бас сайн ойлгож харах хэрэгтэй болж байгаа юм л да. Тэгээ миний хувьд бол одоо би гэртээ байгаа. Тэгтээ сайн дураараа хин хашийн тийм нэг орчуулга хийж байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс бол одоо бус иргэдийн адил хөдөлмөрлөх чадвар байгаа. Зүгээр зарим талаар жоохон хөдөлгөөнд ч юм уу зарим талын барил хязгаарлалт байдаг болохоос биш. Бусдаар л энгийн хүмүүстэй адилхан ажиллах боломжтой байдаг юм аа. Тэгээд ерөнхийдөө нийгэмд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг харах өнцөг тэдгэрийг хүлээж авах ажиллах боломжоор хангах тэр нийгмийн хандлага нь өөрөө жоохон дутуу юм уу гэж хувийн зүйлс үзэж байгаа. Манай улсын хувьд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг тодорхойлохдоо хөдөлмөрийн чадвар алдалтын хувийг тогтоодог. Харин гадны улсуудын хувьд тухайн иргэн юу хийх чадамжтай вэ гэдгийг тогтоож өгдөг. Олон жил хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг оролцоог нэмэгдүүлэх талаар ярьж, хуулиндаа нэмж заасан ч тэд хаалттай хаалганы цаана хэн нэгний асаргаанд хэвээр байна. Нэгэнт байгууллагууд ажил авдаггүй тулд гар урлалын зүйл хийх зэргээр амьдралдаа багч болов нэмэр болохыг хүсдэг. Гэвч орлого бага, төрийн дэмжлэг байхгүй тул өнөөхөл тарчиг амьдрал үргэлжилдэгт эмзэглэж явдаг нууссангүй.